Шийдлийн засгийн газар үзүүлж байна. Хөгжлийн үсгүүр эрчим хүч. Ямар ч одоо салбарын бүтээн байгуулалт хөгжил бол эрчим хүчгүйгээр одоо төсөөлөгдөх аргагүй. Бид нар янз бүрийн төсөл одоо баяжуулах үйлдвэр, боловсруулах үйлдвэр, дотоодоо нэмийн өртөг шингэсэн үйлдвэр, үндсийн үйлдвэрлэлээ дэмжиж, цаашааны цогцлог гэл мянган түмэн юм ярьж байна. Улаан цахилгааны эрчим хүчээр эхэлж суурин тавигддаг. Эрчим хүч бол эдний аль нь ч мөрөөдлийн л жагсаалт бол. Ерөөсөө одоо энэ эдийн засгийн хөгжил тийм ээ, найдвартай, доктортой хөгжлийн нэг гол баталгаа байдгаа гэсэн ийм одоо юу тодорхойлолтууд, ойлголтууд байдаг. Тэртээ 1800 онд төрсэн Никола Тесла гэх залуу дэлхийд нэгэн том бэлэг өгсөн нь цахилгаан эрчим хүч. Хүн төрлөختөнд өгсөн түүний энэ бэлэггүйгээр өнөөдөр бид юу ч мэдэж чадна. Өнөөгийн хөгжсөн дэлхийн ертөнцийг эрчим хүч цахилгаангүйгээр төсөөлөхийн аргагүй. Хүний амжилт бүтээл, шин, содон, сайхан бүхэн эрчим хүч цахилгаантай холбоотой. Хэрэг үгүй гэж бодож байгаа бол та яг одоо гэрийнхээ бүх цахилгааныг унтраагаад үз. Танд ямар бэрхшээл бий болохыг төсөөлөхөөс имэж байна уу? Тийм ээ, эрчим хүч ийм л чухал. За энэ органик нөөцнөөс гаралтай эрчим хүчний их усрууд байдаг байсан бол бид сэргээгдэх эрчим хүч рүү ногоон хөгжил рүү чиглэсэн дэлхийн нийтийн ханчийг хандлагатай хөл нийлүүлсэн ийм алхмуудыг хийж эхэлсэн. Нэгээрээ сэргээгдэх эрчим хүчний хуулинд өөрчлөлт оруулсан байж байгаа. Эрчим хүчний салбар маань өөрөө одоо бие даах бүрэн чадвартай, найдвартай, бас нөөцтэй байх хэрэгтэй. Гэтэл өнөөдөр та бүхэн одоо манай нөхцөл байдлыг мэдж байгаа. Эрчим хүчнийхээ үнцэндээ 20 орчим хувийг, нийт хэрэглээний 20%-ийг хойд өмнөд 2 хүрчээс авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ маань бол нэг эрчим хүч гэдэг чухал салбарын тэрний найдвартай баталгаатай байдал маань бас одоо ямар байгаа мөлөө гэдэг бас эргэлзээд байдаг юм байна. Монгол улс өнөөдөр цахилгаан эрчим хүчийг бангаараа одоо өөрийнхөө дотоод хэрэглэсэн ханх боломжгүй байгаа. Оросын холбооны улсаас бидээс эрчим хүч авч байгаа. Тэр экспортоор бидний эрчим хүч авч байгаа гэдэг чинь тэр улсад тодорхой хэмжээгээр хараат байдалтай. Ялангуяа Оросын холбооны улсаас бол бид нар галзуу хараат байдалтай. Гол хөрөнгө оруулалтын ажлуудыг бол хувийн хвшлийн гадаадын хөрөнгө оруулагчдын хүчээр хийнэ гэж ингэж эрчим хүчний яамнаас төлөвлөж ажиллаж байгаа. За одоо бидний ажиллаж байгаа гол ажлууд бол олон жил яригдсан ТЭЦ 5 таван толгойн цахилгаан станц, Багнуурын цахилгаан станц, Эгийн голын цахилгаан станц, усан цахилгаан станц байгаа. Эгийн голын усан цахилгаан станц. Манай улс эрчим хүчнийхээ 90 гаруй хувийг дан ганц нүүрснээс гарган авч байна. Энэ нь агаарын бохирдол үүсгэхээс гадна цахилгаан эрчим хүч бага ашигладаг шөнийн цагт станцаа төр зогсоон үр ашигтай ажиллах боломжийг хаасаар ирсэн. Харин шийдлийн засгийн газар Эгийн голын усан цахилгаан станцыг ашиглалтанд оруулснаар манай улсын эрчим хүчний сүлжээнд тохируулгын буюу цахилгаан баг хэрэглэж байгаа үед станцаа зогсоон үйлдвэрлэлээ бууруулж мөнгө хэмнэх хамгийн чухал боломжийг олгоно. Эрчим хүчний салбарт шийдлийн засгийн газрын анхаарал төвлөрч чадсанаар дээр өгүүлсэн томоохон бүтээн байгуулалтуудаас гадна Эрдэнэт, Дорнод, Бөөрөлжүүд аймаг бүрт хэрэгжүүлсэн цахилгаан дулаан хангамжийг сайжруулах ажлууд гээд хэлж ярих биш, хийж хэрэгжүүлсэн, хийхээр төлөвлөсөн олон арван ажил бас зорилго байна. Гэтэ яг одоо манай энэ төсвийн нэгж байгуулагдсанаас хойш 2 жил хүрээгүй жил одоо нэг 9-10 сар орчим болж байна. Энэ хугацаанд бид нэр харьцуулах юм бол асар их юм хийчихэж байгаа. Манай хамт олонны хийж байгаа юм. Тэгвэл би түр хэллээ шүү дээ. Зөвхөн тезүү их гэж 92-аас 95 4 жил зөвхөн тезүү гэсэн байгаа. Тэгэхээр бид нэр 2 жил хүрэхгүй хугацаанд тезүү баг 90 гаруй 20 шинжилж байгаа. Тэгээ аврын хамгаалах ажлаа нэмэлт судалгаануудыг бүгдийг хийгээ. Тэгээ хажуугаар нь давхар шаардлагатай байж энэ ажлыг эхлүүлж бүх бичиг цаасны ажлуудыг үндсэндээ бид жилийн дотор амжуулж хийсэн гэдэг бол энэ бол нөгөө цаг хугацааны хувьд бол ямар
хурдтай явж байгааг харуулж байгаа. Шинээр байгуулагдсан бие даасан төслийн нэгж нь чиглэл бүрийн мэрэгжлийн эрдэмтэн судлаачид дотоод гадаадын мэрэгсэн багтай хамтран түргэн хугацаанд хям дуртгоор техник эдийн засгийн үндэслэлийг шинжилэн боловсруулжээ. Шинжилсэн техник эдийн засгийн үндэслэлийг 20 гаруй жилийн өмнөх зардлаас бага өртгөөр боловсруулсан. Нэмэлтээр энэ судалгааны ажлуудыг үнийн дүнд багтаан хийсэн байна. Үүнд байгаль орчны үнэлгээ, урдчилсан шатны дэд бүтцийн ажил болох авто зам, гүүр, цахилгаан дамжуулах агаарын шугам, дэд станцын наривчилсан зураг төсөл орсон бөгөөд археологийн авран хамгаалах ажил, загас болон усны амьтдын амьдрах орчныг хамгаалах судалгаа, нүүлгэн суурьшуулалттай холбоотой судалгаанууд багтсан байна. Мөн 135.5 км тойрч явах авто замыг 72 км болгон замын трассыг оновчл хийснээрэн 43 сая Америк долларын хэмнэлтийг хийсэн байх юм. 20 жилийн өмнөх техник эдийн засгийн үндэслэлийг 5.2 сая доллараар хийсэн өнөөдрийн үнэлгээгээр тооцвол 2 дахин өссөн дүн гарах байх. Тэр эгийн голын усан цахилгаан станц суурилдах хүч чадал бол 315 мегаватт. Тэгэхээр өнөөдрийн байдлаар манай яамны диспетчерийн үндэсний төвийн тооцоогоор үзэхэд өнөөдөр бол Монгол улсын эрчим хүчний улс ачаал бол найдвартай ажиллагаа хангах нэг 320 мегаваттын чадалтай байж яхад бол хангалттай гэсэн ийм дүгнэлт гарсан байна. Тэгэхээр эгийн голын усан цахилгаан станц бол тэрэнд дүүж очиж байгаа. Хүч чадлын хувьд Монголын эрчим хүчний систем өнөөдрийн үүсэж байгаа бодитоор үүссэн 345 мегаватт энэ зүрийг хангахад усан цахилгаан станц бол одоо 1000 тэргуунд шаардлагатай байгаа юм. Энэ оройны их ачаал ч юм уу эсвэл нэг чадлын огцон дутагдалд орцсон үед бол ер нь хурдан маневрлдаг усан цахилгаан станцтай байдагч болоосоо гэсэн тийм бодол бол ер нь орж ирдгийн шүү. Маш чухал ийм хурдтай маневрлдаг одоо тийм шаардлага. Хэдэн станц маань бол тийм хурдтай бол маневрлж яагаад чадахгүй шүү дээ. Тэр ямар ч байсан хүнд байдалд орохгүй бол тийм хурдтай усан цахилгаан станц л хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээсээ тийм юм бол байдаг ч болоос эртхэн барьчихсан байсан ч болоосоо гэсэн юм бодол бол зурсхийг л ороод ирдэг. Эгийн голын усан цахилгаан станц баригдсанаар түүхийн нүүрсний хэрэглээг жилд 200 мянган тонноор бууруулж, хөдөлмжийн хим ялгаруултыг 703 мянган тонноор бууруулна. Цахилгааны хэрэглээгээ хангаж чадахгүй байгаагаас үүдэн жилд 300 тэрбум төгрөгийг алдаж байна. Энэ мөнгөөр сая өрхийг найдвартай эрчим хүчээр хангах усан цахилгаан станцыг барих боломжтой. Мэргэжлийн өндөр ур чадвар бүхий мэргэжилтэн удирдлагуудыг хэрэгтэй газарт нь томилж чадсанаар шийдлийн засгийн газрын үед сүүлийн 30 гаруй жил яриа байсан ажлууд бодит болж иргэдэд цахилгаан дулаан болж очсоор байна. Айлгэрт элч дулааны хүргэдэг энэ салбарын өнгөрсөн богино хугацаанд эрс өөрчлөлтийг авчирчээ.